Дараагийн мэдээ. Улсын хурлын бие даагч 3 гишүүн Дорн Тамхигт ажиллахдаа эрүүл мэндийн салбарынхантай тусгаалan уулзлаа. Мөн л цалин хөлс, илүү цагийн нэмэгдэл, хүнд нөхцөлийн урамшуулал муу. Хэмнэлтийн горимд шилжин бүсэ чангалсан Монголын төрөө, дэд сайдуудынхаа тансаглал, яамдынхаа тоон өсөлт, намын суудлын мөнгө, гадаадын ганцхан фирмд 17 тэрбумаар нь зүгээр өгчөгдөг мөнгөтэй баян мөртлөө үхэл хагцлын ирмэг дээр эмнэлэг бараадан ирсэн өвчтнүүдийнхээ эм тарианы зардлыг тансан нь өвдсөн хойноо эмнэлэгт очиод үхэ гэснээс ялгаагүй хатуу шийдвэр болжээ. Энэ засаг энэрэнгүйг алдахын бол урагшлах уу, ухрах уу гэдэг асуулт гарна да. Бие даагч 3 гишүүний хувьд өнгөрсөн хугацаанд 11 хуулийн төслийг боловсруулан их хурлд өргөн барьсны дотор компани тухай хүүхэд харах үйлчилгээ, эрүүл мэндийн даатгалын тухай гих мэт юм а. Хүн ардынхаа эрүүл эмхийн манаанд тангар өргөн зогсох цагаан нөмөрөгтнүүд зовж байна, зүдэрч байна, ядарлаа гэд ажлаа хаяад жагсах тэмцэх хэрэг тэдэнд байхгүй. Гэхдээ хүмүүсийн эрүүл мэндэд санаа тавьсан талаасаа өөрсдийнх нь нийгмийн асуудал талаасаа ч тэр зовлон маш их байна. Түүнийг арай илүү чигцүүлэнтэй бие даагч 3-т хэлж ярьлаа. Хамгийн нэгдүгээр л асуудлуудыг ярихаар эцсийн цаг нь юунд очих вэ гэхээр төсөв хөрөнгөн дээр л очдог. За нэгдүгээр бидний хийж байгаа ажил маань маш хүнд байдаг. А тэгээ авж байгаа цалин хөлс маань тэр хэмжээндээ хүрдэггүй гэдэг бол хэн бүхэнд ойлгомжтой байдаг. За мөн ажлын ачаал маш ихтэй байдаг. Бид бол цаг наргүй ажилладаг. Энээсээ болоод хүн дээр ажлын үр дүн бүтээмж гаргахад муутай. Яагаад тэгэхээр тэр хүн цалин хөлс нь хүрэхгүй л бол манай асрах цэвэрлэгч нь маш бага мөнгө авдаг шүү дээ. Тэгээ тэр ар гэрт нь бөөм проблем байдаг. Үр хөвгт нь талхны мөнгөтэй байгаа юу үгүй юу те. Тэр олон проблемын цаан тэр хүн ажлаа яг сэтгэлээсээ хийж чадахгүй юу. Тэгэхээр манай төр зэсэг бол анхаарч эдгээр энэ хүнд нөхцөлд, хортой нөхцөлд илүү цагаар ачаалтай нөхцөлд ажиллаж байгаа эрүүл мэндийн салбарынхны за энэ эмч, эмнэлгийн ажилчид та ялангуяа асрах цэвэрлэгч энэ эмнэлгийн ажилчдын цалин хөлсийг нэмэгдээр бас анхаарлаа төвлөрүүлэх нь зүйтэй гэж бид нар бодож байгаа. Дорндод сонгогдсон боловчлон гишүүний хувьд босод орон нутгуудад тун цөөхөн маш өндөр өртөгтэй, бөөрний дутагдaltaй шаналх хүмүүсийн амьд явах бас нэг талын баталгаа болдог диализийн аппаратыг Дорнтын эмнэлэгт хоёроор нь суйрлуулж 50 ортой төрх эмнэлгийн зарцсан барилгын мөнгийг шийдэн хамгийн сүүлд гэхэд иж бүрэн тоноглолттой алсын дуудлагын машиныг амьгт авсан гэд эрүүл мэндийн салбарт чамгүй санаа тавьдагт нь баярлтгэн олон байна.